За, hi guys. Өнөөдөр хэд өдөр билээ хазар? 10 дахь өдөр. За, өнөөдөр бол хамгийн сүүлийн марафонд бэлтгэх өдөр. Тэгээд бид өөр маргааш гүйх болохоор үсээс суучаад жоо үнсээс ороо те. Тэгээд одоо үсээс суучаад гүйнэ. Тэгээд 120 үс чинь засуулна те. Тийм шүү дээ, гоё шүү дээ. Одоо бол бид өөрийн үсийг нь ургасан байгаа ч те хүмүүсээ. Тийм ээ. Одоо хэр өөрчлөгдөхийг ер нь хараарай. За, тэгээд одоо азаар дугуйгаа тавина те. Тавина яг гадаа. Тэгээд дугуйгаа тавьчаад ямар үс үс чинь засуулах вэ гэхээр одоо харуулъя те. Харуулна. Хэдээс болох вэ? 25. Аа, зөв. За, энэ. За, инх салон. Инх салон гэсэн. Тэгээ уг нэг Массаж салон гэдэг байх шиг байсан. Энэ гоё зэт юм амлая. Энэ уг нэг сахалны салон гэдэг ах шиг. <laughs> Уг нь. Энэ засуулнаа тэгээд. Одоо тэгээд Одоо ингээд дугуйгаа энэ чойжлно. За, одоо энэ чойжлно зүгээр. За, дээш нь. За, тэгээ ууган сайн ингээд саяны өрчнийг гоё магтъя гэж бодсон. Тэгээд даанч эрэгтэй өрчөнд нь байхгүй үнэ тэгээд. Тэгээ яг эмэгтэй хүн яаж тийм эрэгтэй хүний өрч засах юм уу? Наач нөө яг гоё шах уу. Тийм үү. За. Яг за үнэтэй бол яг гоё дээ. Тэгээд ууг нь ингээд сайн саяны өрчнийг гоё магтъя гэж бодсон тий. Тийм. Одоо нэг манай нэг засуулдаг үснийг магтах нь харъя явж үзцгээе. Энэ засны үсчин байдаг гэнэ аз. Тэгээд Тэгээ аавтайгаа хамт их засуулдаг байсан. Үсгээ би Баян Монгол засуулдаг болсон. Амар гоё засуул. <laughs> Аргагүй л дээ бас. Yeah. За, манай Азерийн яриад байгаа үсчин бол энэ үсчин юм байна. Тэгээ одоо ингээд дугуйгаа гадаан тавиад засуулнаа. Эхлээд үнийг асууна. 25 мянгаас илүү дээш үнэтэй засуулна гэвэл хол явна тий. За, орох уу? Орё. Welcome to Cedar Beauty Salon гэлээ. За. No, you first. Аа, okay, gentlemen first. За, бид хоёр одоо үсчиндээ ороод ирсэн байна тий. Нэг хүний дараа засуулах юм шиг байна. Тэгээд Ээлж ирэл хэн ихэд засуулах юм. Би юу? Аа, бүр автал нь л засуулна дөө. За, тэгээд за, би дараа нь засуулъя да. За, чи эхлээд засуулахгүй дөө. Би чи эхлээд засуулна. Чи юу? Тэгээд хоёр хураачих юм одоо юм. Хайшлаа авчи. За, нэг нэгээс гац. Оо, за. Юу? За. За, за, нэг өөр. За, би дараа нь байна. За, би засуулчих. За, одоо бол бид хоёрын үсний засалт юм байна. Тэгээд засуулсан дараа хэр хөөрхөн болохыг харцгаая. Анаа. Хэр царайлаг болохыг харъя тий. За, одоо засуулаад гараад ирсэн байна. Үнэхээр бол гоё өсч байна тий. Харал та. Ийм сайхан Hello Beauty Salon. Сайхан засуулаад яг мөнгөндөө таарсан засалт юм байна тий. За, тэр ах нь бас гоё хоолойтой. За, одоо бид хоёр шин парк дээр очиж гүйнэ. Тэгнэ. Одоо гүүрээр гараа явна. Тий. За, яг уу. За. За, Амартан ч одоо шин паркт ирсэн байна. Тэгээ одоо гүйж байна. За. Өнөөдөр хамгийн сүүлийн гүйлт хамгийн сүүлийн гүйлт болох гэж байгаа харамсалтай байх тий. За, яах вэ? Үсээ асуусан. Хэлсэн шүү дээ бас. За, одоо яг хаанаас нэг тойрог гэж тооцох гэвэл энэ нэг хоёр самнаас нэг тойрог гэж тооц тий. Тэгээ яг сүүлийн өдөр юм чинь тэгээд бас тэгээ нэг бөмбөлөг дээр тоглож байгаа бичлэгээ тавих уу тий. Тийм ээ. Тэгээд манайс одоо утсан дээр дуу тавья да. Тэгээд. За, баярлалаа. За. За, одоо гүйлээ. 3 2 1 Let's go. За, ингээл эхэлж байгаа юм да тий. Тийм ээ. За, одоо зөв нэг хурдан л биш easy level юм окей. Тэгээд easy level явж байгаа л сахав. За. За, одоо хараарай хүмүүсээ. Эхний тойрог. За, нэг. Тэ. Манай Азер сайхан дуу тавиагүй чи. Дуу тавьж гүйж байгаа капитан байна те. Гоё шүү дээ. Гүүх эрч хүч орж байна. Ордон шүү дээ. Энэ бол одоо ядаралт байхгүй. Тавхан тойрогчтой андаа. Би дасцсан бас. Сайн байна. За, одоо хоёр тойрогч чинь те. Хоёр дахь тойрог руу орчлоо. За, яг хоёр дахь тойрог. Хүмүүс хараарай. За, ингээ хоёр. Одоо дөрвөн штэ андаа. Дөрөв дөрөв. Дуу муу бол нэр гоё байна уу те. Yes. <laughs> Хайдэ гээд. За, одоо гурав дахь тойрог те. Yes. Одоо гурван тойрч тэгэл дуусна штэ. Итгэхгүй бол хүмүүс хар. За. За, одоо дөрөв дэх тойрог. Одоо хоёрхан тойрог те. Ингээл гүйдэг юм да. За, энэ хогийн судаа авч. Ингээл гүйдэг юм да те. Yes. Тэгээ манай Монгол улсын төрийн далбар харагдаж байна маш сүрдмээр харагдах юм дөө. Famous Mongol. За, одоо тав дахь тойрог, хамгийн сүүлийн тойрог тэгэл нэг торчил тэгэл боллоо тэ. За, барайндаа орох гэж би мөч байна. Битүү хурдан нэмэр. За, одоо энэ ударaalгүй. За, come on, come on.. Аа, саяхан салхитай шүү. За яасных нь нартай өдөр вэ? За баримд орлоо доо. За орлоо орлоо. Вүү! Yes. За дуусгалаа шүү дээ. Yes, дуусгалаа. За одоо жоо чийлэрх бай. Үсэн дээр хэвтэх үү? Алхнаа эхэлж. Жоо алхаж байгаа үсэн дээр хэвтэх үү? За одоо жоо үсэн дээр хэвтэнэ. За ер нь маш их туршлагатай болжээ. Өнөөдөр 6 тойрлоо те. Тийм ээ, хоёр дээр дараалж чадлаа. Анх байсных бодвол бас үнэхээр сайжирсан байна гэж би хувьдаа бодож байна. Баярлалаа. Мань чамаас бахарч шүү. Би та нарын support аар ингэж 6 тойрч чадчих штэ. Дэмжиж өгөөрэй. Тий. Маш бас гүү хүмүүс байх юм бол тэгээд Манай ангийн нэг итгэлгүй хүн тэгэхээр ирэх байх. Ирнэ. Маа найзууд гэх юм бол манай ангийн хүүхэд Содоо гүйнэ гэсэн. Тэгээд өөр хэн гүйнэ гэлээ бас нэг Тэнгис гэ маа найз маань гүйнэ гэсэн. Тэгээд тэ. Тийм ээ. За амжилт bro. За баярлалаа. Одоо жоо өвсөн дээр жоохон бид хоёр нэг сэтгэлийн үгээ хэлээ тэгээд өнөөдрийн марафоны хамгийн сүүлийн гүйлт бичлэгээ дуусгая даа. Тийм ээ. За түр уулзацгаая. За одоо жоохон чийлэр хэвтэж байна. Хаана хэвтэж байгааг бол одоо харуулъя. За зэрэг нэг юм яриулъя. За яг юу ярихаа сайн мэдэхгүй. Гэхдээ яг бай тэгэл бодвол их туршлагатай болсон. Өнөөдрийн үйл гоё тэнгэр цэлвэ. Маш бид хоёр жоохон тэнэг харагдаж магадгүй ш. За яг тий тэгэл хүмүүс юу За дээш харуул. Аа тэнгэр бол ийм сайхан бай. За бараг цэлвэр дээ тэгээ гоё. Одоо энд ингээ бид хоёрын хөлийг харж байгаа хэрэг ингээ хэвтэж байгаа. За өнөөдөр маш гоё гоё цэвэрхэн цэлмэг байна. Салхитай байна. Гэхдээ тэр нь гоё. Одоо өнөөдөр сайхан өдөр байлаа. Үсээ суулаа. Бүтэн 6 тойрлоо. Э? Yes, number 6. За тэгээд Одоо ингээ унтах. Энэ хүртэл бүгд дэмжсэн бүх хүмүүстээ баярлалаа. Баярлалаа. Одоо маргааш хүртэл бид хоёр энэ дунд нь Тэгнэ. юу одоо нойр хүрээ тийм. Өчигдөр шөнөжингөө гүйгээд нойр унтаагүй гэхгүй дуусаа. А би өчигдөр ирсэн шээ. Одоо нэг жоохон хэвтэж байгаа тэгээд Унтан даа. унтаад нэг 2 цаг дуг өчөө буцаад байгаа. Тэгээд за тэгээд сайхан байлаа те. Тийм ээ. Өчнөө өдөр гүйлээ, өчнөө олон цаг Маш их цагийг өнгөрөөлөө. Маш их цагийг өнгөрөөлөө. Тэгээ нас хүмүүс дэмжиж байгаа хүмүүс. Энэ хүртэл үзсэн хүмүүсээ бол маш их баярлалаа. Тэгээд Одоо бол top followers. Энэ марафонд орж байгаа 5 км гүйж байгаа юм бэ чаддсан бол бид хоёртой таараарай. Таарах байх уу? Надтай бүр таарах байх. Аа маргааш марафон боллоо шүү дээ. За тэгээ энэхүү нэвтрүүлэг ингэж өндөрлөлөө. Нэвтрүүлэг биш ээ. За ер нь бараг бичлэг гэх үү. За, видео, видео. Видео гэх үү, влог гэх үү мэдэхгүй. За влог яг. Одоо ингээ албан ёсоор дуусч байна. Дахиж юм гүйлт юм шиг. Яг уу 6 сард бид хоёр зүгээр хувиараа дуусч. Хичээл дуусахтаа бид хоёр жоохон хувиараа Хэрвээ та нар энэ бичлэгийг 100-аас 100 лайк хүрэх юм бол бид хоёр хичээл тарсан дараа гүйж байгаа бичлэгээ бас оруулж байгаа. Yes. За. За баяртай. Аа нүд гэлт бац. Яг нойр хүрээд шүү. За баяртай guys. Yeah. Number 6, number 6. За bye.